За, Төв аймаг Эрдэнэсанд сум Буянтөв компани шар арабсын Ника сорт тарьсан талбай дээр ирж байна. Энэ бол 5 сарын 16-нд тарьсан. За, өнөөдөр 5 сарын 27. За, ерөнхийдөө рапс соёолж эхэлсэн байна. За, өрийн норм 7.2 кг буюу 2 сая ширхэг. Тарихын өмнө 70 ил аммиачны селитра. За, үртэй хамт хятадын 30 10 10 гэсэн ийм нийлмэл бордоо хийсэн. За, одоо ийм байдлаар бол ингээд хоёр хуурамч навчнууд гараад ирсэн ийм байдалтай байна. За, маргааш бороо орно гэж байгаа. Аль хэр орохыг ер нь чи гайгүй байна.